Байна уу? Байна уу? Мөсөө. Яагуур намайг ирээд байгаа юм. Нааш явж явж. Наашаа би. Хүн ши. Хүн ши. Складанд юу хийж байгаа юм бэ? Хүн мөсөө. За. Суурин КВН актив төгссөнд баяр хүргэе чамд. Би доромжлоорой заа. Хөөгдөөд ирсэн. Яасан? Хөөгдөөд ирлээ. Эдээд. Заах. Юу юм бэ? Модын муу боо. Хадчих уу? Хадчих. Арга 2 сар болж. Маа. Тэгээд хүний гавлын ясанд хоол идэх яа. Ядгийг. Монгол хүн өлсдөнийхөө галын ясаар ус уудаг гэнэ лээ. Би энэ Сүрэн академийн надыг тэмцүүлээгүй Петр Ильичийн тархинд бэлэн хоол идэж болох уу? Оо, яс жижигтэй би. Чи юм авчир уу? Яс юм. Юу юм? Өчиж ганцхан авчир гэвстэй. За яа. Би хичнээн доош орсон чи архигүй ч доош орохгүй шүү. Тэр яах гэж намайг юм авчир гэсэн? Би хэдий муу ч гэсэн би урлагийн хүн мэдөө. Хэзээ ч архигүй доош орохгүй. Витавит. Мэдэхгүй үү? Оо. Тэгэл витамин хэлчихгүй. Тэгэл витамин ууж шартаал. Галын ясанд бэлэн хоол идэл даруулаад. Атаар дуртнаа. За, тайвшралтай. Дэлхийн уран зургийн урлаг надаар дутна мэдөө. Ямар зураг вэ? Академид очиод надад тэмцсэн шүү дээ. Нэгдүгээр курсын шалгалтан дээр би бүтэн жил нэг зураг зурсан. Бүтэн жил. Сайн зураг гэж ямар зураг вэ? Амьдрал гэдэг зураг зурсан байхгүй юу? Шалгалт өгөхгүй. За. Би бүтэн жил амьдрал гэж юунаас эхэлдэг юм бэ? Амьдрал гэж юу юм бэ? Энийг зураачийн нүдээр Оросын ард түмэн дэлхийн уран зурлагт алгам хийсэн бохгүй юу? Тэр чинь чи бод. Чи амьдрал юунаас эхэлдэг хэл? Амьдрал ээжээс эхэлж. Yes, зөв. Чи дээр зүйлс ичийн цагаан сүмээс эхэлдэг юм. Тэрийг хөхөж байгаа хөөрхий болбраа нялх үр. Ичийн алсыг харсан. Амьдралыг төсөөлсөн тийм их зурсан. Энэ бол гайхамшиг. Тийм биз дээ. Энэ бол жинхэнэ уянга симфони. Урлагийн зөвлөлийнхэн юу гэсэн гэж бодно? Юу гэж хэлсэн? Юу гэсэн гэж? Чамаагүй. Тийм. Юу гэж хэлсэн? Миний зургийг хараад юу гэсэн? За чи хэл. Энэ бол жинхэнэ сод аястан. Тийм. Уг нь тэгж хэлэх ёстой байсан. Тэгсэн тэр урлаг ойлгодоггүй, уран зураг мэддэггүй. Академич нар юу гэж хэлсэн гэж? Юу гэж хэлсэн? Миний тэр юугаа ч ойлгохгүй нялх үрийг хараад эхийнхээ сүг хөхөж байгаа тэр нялх амьтныг хараад юу гэсэн? Юу гэж хэлсэн гэж? Юу гэсэн? Сахлыг хусаад өмдийг өмсөг гэсэн.